Мэдээтэй хамтаа танд баярлалаа. Оюутгын компани 2026 оны эхний хагас жилд ус ашигласны төлбөрт 15 тэрбум төгрөг төлж, үйлдвэрлэлийн усныхаа 87-оос 90%-ийг дахин ашиглан дэлхийн дунджаас 3 дахин бага ус зарцуулж байна. Нөгөө талдаа байгаль орчин, биологийн олон янз байдлыг хамгаалах дэлхийн жишээ стандартыг хэрэгжүүлсэний үр дүнд говийн бүсдэг хар сүүлт болон хулангийн тоо толгой 2012 оноос хойш 2-оос 3 дахин нэмэгдэж, хар сүүлт 60 мянга, хулан 60-аас 70 мянгад хүрчээ. Тэгэхээр жилийн дундаж одоо бидний эргүүлэн ашиглалт бол 87%-тай болж идэг. За энэ маань өөрөө яг олон улсын энэ зэсийн баяжмлын үйлдвэр уурхаануудтай харьцуулахад ер нь усыг бол 3 дахин бага ашиглаж байгаа гэсэн юм үр дүн бол гардаг. Одоо 26 оны 1-р улирлын байдлаар бид нар усны төлбөртөө нэг 4.8 орчим сая метр куб усыг ашиглаад төлбөрт нь бид нар 8 орчим тэрбум төгрөгийг бол төлсөн. За 2-р улирлд бол 4.5 орчим сая метр кубыг ашиглаад 7 орчим тэрбум. Тэгэхээр ингээд эхний хагас жилд бол бид нар зөвхөн усандаа 15 тэрбум төгрөгийг ус ашигласныхаа төлбөрт бол төлсөн байна. За 2013 оноос хойш 11 оноос хойш аваад үзэх юм бол нийт ус ашигласны төлбөрт 233 орчим тэрбум төгрөгийг ус ашигласныхаа төлбөрт бол төлсөн байна. За ерөнхийдөө энэ ард харагдж байгаа зураг бол бид нар тэрбум модны хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа бас нэг ажил гэсэн үг. Дүүцүүлэх маягаар одоо өмнө нь одоо эзэнгүү орхигдсон уулуурхай хариуцлагагүй уулуурхайгаас үлдсэн ийм газрыг одоо энэ бараг 40-50 жилийн түүхтэй гэж ярьдсан байлээ. Ийм газрыг одоо нийгмийн харилцааны хүрээндээ тэрбум модны хөтөлбөрийн хүрээнд нөхөс сэргэлт хийсэн, техник нөхөс сэргэлт хийсэн байгаа. Оюутгын компани бол яг ерөнхийдөө өмнгийн говийн биологийн олон янз байдалд эрэг нөлөө үзүүлнэ гэсэн тэм зорилго тавиад ажиллаж байгаа. За ерөнхийдөө 2012 оноос хойш зэрлэг амьтдын газрын тоолгыг ерөнхийдөө өмнгийн говийн 100 орчим мянган км квадрат нутгийг хамруулад оюутгын компани мөн байгаль зэрлэг амьтдыг хамгаалах нийгэмлэгт гэх мэтлэн төрийн бус байгууллагатай хамтраад ерөнхийдөө хэрэгжүүлсэн байдаг. Тухайн үед миний санахаар бол тухайн үед хар сүүлт ойролцоо 20 орчим мянга байсан. Хулан 30 орчим мянган тоотлогоо байна гэж ерөнхийдөө үнэлэгдсэн байдгийг. Хамгийн сүүлд 2025 оны судалгааны үр дүн гаргахтаа бол ерөнхийдөө тоотлогоо бараг хар сүүлттэй 60 мянга орчим болсон. Хулангийн үед бас ойролцоо 67 мянга болсон буюу жоо өсөлттэй дүр зураг ажиглагдаж байгаа.